За, энэ эрчим хүчтэй холбоотой авч хэрэгжүүлэх арга хэмжээний тогтоолыг дэмжиж байгаа. Ер нь энэ эрчим хүчний салбар өөрөө их хүнд байдалтай байгаад байгаа талаар мэдээлүүд их явж байгаа. Зарим нэг дунд нь ажилтдаг хүмүүс холбогдож байна лээ. Хөөхөө одоо эрчим хүчний салбарын өдөр шөнөгүй ажилтдаг, хүнд хэцүү ажилтдаг, сэтгэл санааны хувьд ч бас барагтайхан байдаг гэдгийг сая салбарын ундраа гэж хэллээ. Тэгээ ерөнхий сайд одоо энэ салбараа их сайн анхаармаар байгаа. Нөхөрхийн нөгөө чойжлсрэн сайд байхдаа хүн загнуулаад ингээ сууж яадаг байсан. Одоо байгаа сайд нь хин ч үлээд алга болчихсон. Найдал сүрэн сайд нь байхгүй болчихгүй, тийм ээ. Чойжлсрэн сайд жуг нэг сууж яадаг байсан. Энэ хүн гэж намын авсан салбар одоо ерөөсөн дандаа нүх болж байна. Боловсролын салбар нүх болсон. 2 3 жилээр боловсролын салбар тэр чигээр унсан. Багш нарын нийгмийн асуудал, цалингийн асуудал мухардалд орсон. Нөгөө ардын намын сайд очиж боловсролын салбараа нэг юм аварлаа. Одоо тэр өвчтний орон дээр байгаа юм шиг байлээ. Одоо тэгээд боловсролын салбар айгүй болох байл гэж бодож байна. Зөв зүгээр явжээс эрүүл мэндийн салбар одоо нүх болж байна. Энэ салбарыг одоо бас энэ эдийн засгийн байнгоор харьяалах салбарын хооронд анхаарах хэрэгтэй, онцгой анхаарах хэрэгтэй. Ерөнхий сайж анхаарах хэрэгтэй. Энэ одоо тэгээд хүн намын нөхдүүд 2 3 юм одоо хэлмээр байгаа. Тэр одоо салбарын хүмүүсийг дуудаад намдаа эс бэр гэж шахтын гэж байгаа. Энийгээ зогсоох хэрэгтэй нэгдүгээрт. Хоёрдугаар элдв янзын томилгоо хийж улс төржүүлдэг гэж байгаа. Энийгээ зогсоох хэрэгтэй. Энэ чинь мэрэгжлийн байг салбар шүү дээ. Дээрээс нь тэр элдв янзын тендер 8 ярьж явдаг гэж байгаа. Намаа саггуужилт юм уу, юугаа саггуужилт юм бөө мэд. Энэ байдлуудаар ер нь анхаарах хэрэгтэй. Ер нь энэ эрчим хүчний салбарт авч хэрэгжүүлэх арга хэмжээний тогтоол дээр заалт оруулалт юм уу? Эсвэл одоо шин тогтоол гаргах юм уу? Энэ салбарыг нэг эдийн засгийн байнгын орооноос нэг ажлын хэсэг гаргаж заяавал дарга би үлээт. Байнгын хяналтанд анхаарал авч явах болохгүй шүү. Намар хэдүүлээ лав яриа сууж явах вэ? А? Нөө боловсролын салбар 2 3 жилээр ухарсан шиг нөө хүн намдаа өгчихсэн салбар маань хар нүх болчих вэ? Би нэг одоо маш одоо эртхийлээ. Эртхийлээ. Энийг одоо тогтоолын хувьд дэмжиж байгаа. Тэгээд улс төрчүүлдэг, нам дэлсгүүлдэхийг шаарддаг. Ийм байдалтай одоо тэр байдлыг бол анхаарах ёстой шүү. Анхаарах ёстой байгаа. Маш их халаас сэлгээ явж байгаа гэж байгаа. Маш их улс төрчсөн үйлдэл явж байгаа гэж байгаа. Тэгээд тэр чойжл сүрэн сайд хурал дээр сууж суудаг шиг найдал сүрэн сайдын хурал дээр суумаар байгаа.